цагааны SD картаар тоглоом тоглолтдог энэ картридж юм уу? EverDrive нэртэй картридж байгаа. Конвертер байгаа. За энэ дээр одоо ингэ memory card-ын дотор бүх цагааны ROM-уудаа хуулаад тэгээд шууд цагаан дээрээ тоглолцдог. Би дөнгөцөө интернетээс нэг хэдэн тоглоом дотор суулгачлаа. За ингээ асангууд шууд select game гэж гарч байна. Options cheats. За cheats гэдэг нь game engine-ийн код гэдэг байх гэж бодож байна. За миний саний татсан тоглоомуд энэ хатсан дотор байгаа. За лайн кинг комбат 1 2 3 хоцтой. За тэгэхээр одоо ийм дискнүүдийн бол хэрэг байхгүй л гэсэн үг л дээ. Шууд интернетээс татаад болчихдээ маш амар болсон байгаа. За би жишээлбэл энэ нохоцтой нэг бол одоо бол наран тул зах дээрээс хайгаад тагаад ирсэн болдгоо. Ер нь хаанч энэ диск алдахгүй юм л да. За тэгэд бол энийг одоо ингээд тоглох боломжийг олгож байна гэсэн үг. За нохоцтой нэг эхлүүлээ. За ингээд эхлүүлэхээр өөрийнхөө RAM дээр яг RAM биш дээ ROM гэх нэг доктортой санддаг нэг санхой байгаа. Тэр санхой дээр ингээд тоглоом хуулддаг юм байна лээ. Тоглоомоо солих болгонд ингэж хуулна гэсэн үг л дээ. Би шууд асаагаал шууд play гэнэхэд сүулт ачаалсан тоглоомоо шууд тоглоно гэсэн үг. Ингэж хуулах ажиллагаа хийгүүр. За миний нсэг болохоор NTSC системтэй анхных нь хөлбөр байгаа. За энэ усуулд орсон наран тулд төр одоо зарагддаг юм хөлх саган дээр бол бас ажиллана ойлгомжтой. Ялгаагүй. За саган дээр эргээд энэ тоглоомыг ажиллуулж байгаадаа маш сайхан байна. Надад зарсан нөхөр бол дотор нас нэлээ олон тоглоом хийсэн байсан. Гэхдээ Mortal Kombat 1 2 байхгүй, Hot Zone байхгүй, Lion King байхгүй байсан. Тэгээд учраас нэг юм ч болж оруулчаад гэж хамаа. Lion King нэг эхлүүлээд тэгээ. Lion King-ийн аяа нь бол тасархай. Нэг аяа сонсч марах. Зүгээр сонирхолтой
Сэгэгэ нэг жоохон модын буюу одоо өөрчлөсөн байна. А энэ систем солидтой палентис зэрэг солидтой за зүгээр шууд аудио видео гарахын гаралтай болгож өөрчлөсөн байна. Тэр өөрчлөсөн талаарх мэдээллийг онлайн плейгийн форум дээрээс харж болно. Нэлээд олон жилийн өмнө өөрчлөгдсөн. За. Орчин цагт бол энэ Sega-ны картриджууд бол угсаа олдохгүй хортсон учраас иймэрхүү шийдлүүд бол маш оновчтой шийдэлсэн байна гэж би болохоор харж байна. Nintendo 64 дээр бас яг ийм Mega Drive байт юм билээ. За гэхдээ Nintendo 64 бол тарцсангүй үнэтэй байсан. 180 евро 150 евроос дээш хэлээ л дээ. Тэгэхээр чи 150 евро гэж дээ. 330 мянган төгрөг. Арай л үнэтэй санагдсан. За, Sega-ных нь бол нэг 60 евро дотор олдсон. eBay-с авсан байгаа. Нэг Mortal Kombat 2-ыг ажиллуулаад зэтгэе тэгээд ажиллагаа дуусгая та. Ер нь бол нөгөө баг багт ингээл нөгөө дотроо олон тоглоомтой дисгнүүд өгдөг гэсэн шүү дээ. Аа одоо дотроо 10 хэдэн тоглоомтой гэл. Бараг л тэр диск шиг л Sega-ны бүх тоглоомыг агуулсан дисктэй л болчих юм л гэсэн үг л. Зүгээр хийсвэрээр бодвол техникийн дэвшил хөгжил гэж бас тэгэхээр асар их боломжийг нээж өгч байгаа нь эндээс харагдаж байна. Тэгээд Mortal Kombat 2. Ха, код мартаг байж шүү. Тест мод. А бишээ юу лээ? Тест мод учруул да. А тийм үү шүү дээ. Энэ код марцсан байгаа хэрэг. Ноут имиж. Амны код мод бэлэн байж таа. Тест Mortal Kombat 2-ыг тоглоогүй хэвчээ жинхэнэ марга 15 жил өнгөрч байгаа юм шүү. Ямар өнөр тоглооч ямар ч баримжиг болсон. Аа 6 дэх төдөөр тоглоогүй шүү. Яаж блок код төр яаж вэ? Инженер заавал эхлэхтэй. За, ингээс эхлүүлчихье. Зөвхөн төвчтэй болгож байгаа нэг ганц стейж батал. Тест мод. А чи юу лээ?
Яагаад энэ код нь дахиад орсон гэдэг лээ. Асаад байж идвэр чинь ойлгомжгүй юм аа. Яаж болсон бэ? Уучста амир тэрдэг нөхрөө хийх шиврээ хийлгүүлчихлээ. За.